Сүхбаатар сумын соёлын төв нь Улаан булан нэртэй Арслан хайдав эрхлэгчтэй нэг орон тоотойгоор 1963 онд анх байгуулагдаж, 1988 онд соёлын төв болон өргөжсөн. Клубын эрхлэгчээр Хаянхярваа, Жамбалсүрэн, Хүрэлбаатар, Эрдэнэбаяр, Сайхан Зоригт, Далай, Лхагвасүрэн нар ажиллаж байсан бөгөөд соёлын тэргүүний ажилтан, улсын тэргүүний уран сайханч, улс аймагтаа авьяас билгээр алдаршсан сайн дурын ардын авьяаснууд олныг төрүүлсэн билээ. Тухайн орон нутгийнхаа иргэд, хүүхэд залуучууд энэ төлөө тэдний авьяас чадварыг хөгжүүлэх, нээн илрүүлэх, чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх ийм үйл ажиллагааг голлон анхаарч ирлээ. За, хөдөөгийн багуудын удирдлага алслагдсан хот айлд тогтмол хүрч очиж үйлчилж байдаг. Сүхбаатар сумын соёлын төв нь Монголын соёл урлагийг тогтвортой хөгжүүлэх, сурталчлах, хадгалан хамгаалахад хувь нэмэр оруулах зорилгоор мэргэжлийн уран бүтээлчид болон орон нутгийн ардын авьяаснуудыг хамруулсан урлагийн тоглолт, олон нийтийн амралт чөлөөт цагт зориулсан тань мэдэхүйн уралдаант тэмцээн, бүх нийтийн урлагийн боловсролыг дээшлүүлэх зэрэг чиглэлүүдээр олон талт үйл ажиллагааг тогтмол явуулдаг орон нутгийн соёлын байгууллага билээ. Одоогоор 200 хүний суудалтай концертын ба бүжгийн залтай, 20 суудалтай уншлагын танхимтай, номын фонд, бэлтгэлийн өрөө зэрэг 854 м квадрат талбай бүхий барилгад дарга, номын санч, соёлын өвийн ажилтан, бүжгийн багш, техникч, үйлчлэгч зэрэг 6 орон тоотойгоор үйл ажиллагаагаа тогтмол явуулж байна. Соёл урлагийн үйл ажиллагаа нь дөрвөн чиглэлээр тогтмол явагддаг бөгөөд дуу, бүжиг, хөгжим, уран уншлагын дугуйлан, урлагийн тоглолт, иргэдийн чөлөөт цагт зориулсан соёл, олон нийтийн танин мэдэхүйн үйл ажиллагаа, хөдөөгийн алслагдсан багийн иргэдэд зориулсан бид тань руу явуулын үйлчилгээг зохион байгуулж жилд 110-аас 130 нэр төрлийн соёл урлагийн ажил үйлчилгээг 14 мянгаас 16 мянган хүнд хүргэж байна. Өөрсдөө багш хоцорчлоо орж уу? За, буцаад солиод ороо. Соёлын төвийн дэргэдэх бүжгийн дугуйланд 52 сурагч хамрагдаж, мэргэн харваач, уул морь хоёр, тойрон бүжиг, буриад бүжиг, орчин үеийн бүжиг, флаш моб зэрэг ардын урлагийн дөрөв, орчин үеийн гурван шинэ уран бүтээлийг гаргасан. Дугуйлангийн үйл ажиллагаагаар дамжуулан соёлын төвийн бүжгийн багш Б. Мөнхчимэг 20 гаруй бүжгийг дугуйлангийн сурагчдад зааж сурган бид дуулж бүжиглэх дуртай тайланд тоглолт, соёлын цаг нээлттэй хаалганы өдөрлөгийг тус тус зохион байгуулсан. Хөгжмийн дугуйланд 10 гаруй хүүхэд үндэсний хөгжмөөр, 8 хүүхэд цахилгаан хөгжмийн төрлөөр тогтмол хичээллэдэг бөгөөд дууны дугуйлангийн сурагчид хүүхдийн урлагийн яргуй, дуулах өв наадмуудад амжилттай оролцсон. Соёлын төвийн дэргэдэх урлагийн дугуйлангаар хичээллэсэн хүүхдүүд өөрсдийн авьяас чадвараа нээн хөгжүүлж, цаашлаад мэргэжлийн урлагийн сургуулиудыг төгсөж амжилттай ажиллаж байна. Олон нийтийн урлагийн боловсролыг дээшлүүлэх зорилгоор ардын урлагийн тоглолт, Сүхбаатар 75, Хатхины наадам, Пентатоник, Уул морь хоёр, ээжээ дуулъя, Хатхины аялгуу, шашин урлагийн цэнгүүн, мөнгөн өвөл, цасан аялгуу, мөнгөлөг үдэш, талархлын тоглолт зэрэг урлагийн тоглолтыг жилд 4-өөс 6 удаа зохион байгуулж байна. Соёлын төвүүдийн ур чадварын уралдааны тэргүүн байр, багш нарын урлагийн наадмын тэргүүн байр, ахмадын урлагийн наадмын тэргүүн байр, Сүхбаатар 75 урлагийн наадмын дэд байрыг тус тус эзэлж байсан. Иргэдийн чөлөөт цагт зориулан Аяигта, Агшин, Ханьтайгаа хамт, яг түн шиг, солигдсон хосууд, урт гэзэгтэй бүсгүйчүүд зэрэг хөгжөөнд тэмцээнүүдийг тогтмол зохион байгуулдаг бол соён гэгээрүүлэх зорилгоор сонгодог урлаг сурталчлах 7 хоног, эрчүүдийн чуулга уулзалт, эмэгтэйчүүдийн зөвлөгөөн, дариганга тойрон бүжгийн тэмцээн, ээждээ захидал бичээрэй, аавдаа захидал бичээрэй уралдаан, ёс заншлын дөрвөн бэрх, алаг мэлхий өрөх, бөгж нийлүүлэх, Монголын нууц товчоо тэмцээн, дуулах өв уралдаан, жаргалтай гэр бүл гар зургийн уралдаануудыг тус тус амжилттай зохион байгуулж байна. COVID-19 цар тахлаас үүдэн үйл ажиллагаагаа цахим хэлбэрт шилжүүлж, амар байна уу дөрвөн цуврал цахим контент, Соёл зүй таван цуврал подкаст, тусгал гэрэл зургийн үзэсгэлэн, малчин уншигч подкаст,. Шинэ жилийн live тоглолт. Нутгийн дууг хэн сайн дуулах вэ? Цахим уралдаан. Дээд Сүхбаатарыг хэн сайн мэдэх вэ? Цахим уралдаан зэргийг санаачлан зохион байгуулсан. Хөдөөгийн аслагдсан багийн иргэдэд соёл урлагийн үйл ажиллагаа хүргэх зорилгоор 2012 оноос хойш бид тань руу явуулын үйлчилгээг зохион байгуулж хэвшилсэн. Бид тань руу явуулын үйлчилгээнд соёлын төвийн дуу, бүжиг, хөгжмийн дугуйлангийн сурагчид, ардын авьяаснуудын урлагийн тоглолт, угийн бичгийн сургалт, явуулын номын сан, нийтийн бүжиг зэргийг багтаасан байдаг. Багийн төв малчны хот айлд очин жилдээ сумын 5, багийн 1800 малчдад явуулын үйлчилгээг хүргэж байна. Угийн бичиг хөдлөлтийг бүх нийтийн хөдөлгөөн болгон ерөнхийлөгчийн зарлигтай угийн бичгээ бичиж, удмын сангаа хамгаалцгаая аймгийн уралдаанд хамгийн олон айл өрхүүдийг хамруулж, аймгийн хэмжээнд угийн бичиг хөдөлдөг тэргүүний сумаар 2020 онд шалгарсан. Сумын 1042 өрхөөс 331 өрх нь угийн бичгээ бичиж хэвшсэн бөгөөд нийт хүн амын 31.8% нь угийн бичгээ хөтөлж байна. Сүүлийн жилүүдэд орон нутгийн хөгжлийн сангаас 560 сая төгрөгийн хөгжим, техник, тоног төхөөрөмж, эх засварын ажлыг гүйцэтгэлээ. Соёл урлагийн явуулын үйлчилгээнд зориулан нийтийн автобус, барилгын урсгал засвар, номын сангийн ширээ сандал, хөгжим, техник, гэрэлтүүлэг, урлагийн тайзны галерей зэрэгт 100 сая төгрөгийг зарцуулсан. Соёлын төвийн барилгын эх засварыг 346 сая төгрөгөөр хийж гүйцэтгүүлэн орчин үеийн шаардлагад нийцсэн соёл урлагийн тохилог, ая тухтай орчныг бүрдүүлсэн. Сүхбаатар сумын орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр аймгуудын соёлын төвд тэр бүр байдаггүй 47 сая 925 мянга 500 төгрөгийн P4 загварын 96 харьцах 96 см-ийн өргөнтэй 16 ширхэг LED дэлгэцний хөрөнгө оруулалт хийгдсэн. Тайзны гэрэлтүүлэг орчин үеийн шаардлагад нийцсэн 29 сая 768 мянга 800 төгрөгийн 47 нэр төрлийн техник тоног төхөөрөмжөөр бүрэн хангагдсан. Хүний нөөцийн хувьд 100% мэргэжлийн чадварлаг боловсон хүчнээр хангагдаж, сүүлийн 10 жилийн хугацаанд аймагтаа 3 удаа тэргүүн байр, 3 удаа дэд байр, 4 удаа гутгаар байр эзэлсэн амжилтаар хөдөөгийн малчид, иргэд, хүүхэд багачуудад соёл урлагийн цогц үйлчилгээг сайхан харилцаа, сайн үйлчилгээ уриатайгаар биелүүлэн ажиллаж байна. Сүхбаатар сумын соёлын төвийн номын сан нь 17 сая 935 мянга 800 төгрөгийн үнэ бүхий 3700 ширхэг номын фондтой. Номын сан нь уншлагын танхим, фонд гэсэн хоёр танхимаас бүрдэнэ. Уншлагын танхимд 10 ширээ, 20 сандал, сонин хэвлэлийн тавиур, каталогийн шүүгээ, 6 ширхэг номын тавиуртай, орчин үеийн техник тоног төхөөрөмжөөр хангагдсан тав тухтай тохилог орчин бүрдүүлэн иргэдэд хүртээмжтэй үйлчилж байна. Соёлын төвийн номын сан нь сумын орон нутгийн хөгжлийн сангийн санхүүжилтээр жил бүр номын баяжуулалт хийдэг бөгөөд нийтдээ 575 ширхэг 10 сая 155 мянган төгрөгийн номын баяжилтуудыг тогтмол хийсэн. Соёл номын сангийнхаа үйл ажиллагааг аль болохоор номын баяжилтыг хийх танхим тохижуулах үйл ажиллагаан дээр илүү түлхүү ажилласан. А мөн хөдөөгийн уншигчдынхаа одоо номын хэрэгцээг хангах, тэднийг номын явуулын номын сангаар үйлчлэх үйл ажиллагаанд түлхүү ажиллуулж байна. Тэгээд Монгол улсад орчин цагийн номын сангийн байгууллага үүсч хөгжсөний 100 жилийн ойн хүрээнд соёлын яамнаас зарласан жишиг номын сан шалгаруулах улсын уралдааны нийтийн номын сан төрөлд Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын соёлын төвийн номын сан тэргүүн байр хүртэж улсын тэргүүний номын сан болж түүхэн амжилтыг бүтээсэн билээ. Соёлын өвийн хөтөлбөр нь Монголын биет ба биет бус соёлын өвийн хадгалалт хамгаалалтыг сайжруулах, олон нийтэд соёлын өвийг сурталчлан мэдлэг олгох, хойч үедээ өвлүүлэн үлдээх чиглэлээр голчлон ажиллаж байна. Соёлын өвийн хөтөлбөр нь 2021 онд ЮНЕСКО-гийн батламжит байгаль соёлын өвийг хамгаалах сангаас санаачилсан эх нутаг өв соёлоо эрхэмлэн дээдлэе. Монгол түмний их аяны хүрээнд зохион байгуулсан тахилгат шүтлэгт газар нутгийн улсын уралдаанд оролцсон нутгийн шүтээн Дархан хаан уул Монгол орны тахилгын шилдэг зан үйлтэй уулаар шалгарсан түүхэн амжилтыг бүтээсэн. Баян түмэн хаан уул одоо 1780-ад оны үеэс эхэлж тахигдаж эхэлсэн гэж ингэж үздэг. Шашин хаагдсан 37 оноос сэргэх одоо 90 он хүртэл хугацаанд бол 70 70 жилийн хугацаанд тухайн үед үлдсэн одоо өвөг зуул дээд лам нар одоо зуны сарын шинийн 3 болгонд нууцаар гарч одоо ингэж тахиж тахилгын зан үйлээ нууцаар хадгалж авч ирээд 1990 оноос эхэлж одоо ингээд. Нийтэд дэлгэрүүлэн гэхэд дахиж эхэлсэн байгаа. Сүхбаатар сумын орон нутгийг судлах музей нь 1981 онд Гомбосүрэн даргатай, Тойноо үйлчлэгчтэй хоёр хүний орон тоотойгоор анх үүсгэн байгуулагдаж байсан. Сүхбаатарын музей нь хоёр давхар барилга бүхий нийт 507 үзмэр, дөрвөн танхимтай. Үүнд угсаатны танхим, байгалийн танхим, орон нутаг судлах танхим, Сүхбаатарын танхим зэрэг багтана. Тус музейд 1830-ад оны үед муутуу цаасан дээр Монгол зургийн аргаар зурагдсан түүхийн болон өвийн талаас ховор нандин үзмэр байдаг. Энэхүү зураг нь Сэцэн хаан аймгийн Гадин засгийн хошууны газрын дэлгэрэнгүй зураг болно. Мөн 17 дугаар зууны үед холбогдох Монгол цэргийн баатрын Очирван бурхны хөргийг дүрсэлсэн Монгол хээгээр чимэглэсэн төмөр дуулга бий. Алдарт хурдан хүлэг нийгэм хонгор морины чихэмлийг 1988 онд хийлгэн музейдээ байршуулсан. Үүний үр дүнд моринд дуртай монгол хүн бүр зорж очиж үздэг үзмэрийн нэг болсон. Төрийн уул хэмээгддэг Монгол орны тахилгын шилдэг зан үйлтэй Дархан хаан уул, нийгэм хонгор морины цогцолбор, Сүхбаатарын музей гурвыг холбосон соёлын аялал жуулчлалын эхлэлийг тавьсан. Үүний дүнд жилд 600-аас 800 аялагч нар үзэж сонирхож байна. Бид соёл урлагийг улс орны нийгэм, эдийн засгийн хөгжилд чухал үүрэг гүйцэтгэдэг хэмээн ойлгодог. Тийм ч учраас соёлын төвийн үйл ажиллагаагаар дамжуулан нийгэмд эерэг өөрчлөлт авчрах, эдийн засгийн өсөлтөнд нөлөөлөх, орон нутгийн дахин давтагдашгүй онцлог урлагийн бүтээл, өвөрмөц соёлын увийг улс орондоо цаашлаад дэлхийд таниулахаар зорж байна.